Дэм тэнгэр шиг цэл мэхэн. Боловсролтой бүлгийн чи хэдэн онд орлоо? 7. 7 он, 7 оны цомог лөө. Тэр үе чинь баахан годамжны цомог гарсан штэ. Вүүфийн цомог гарсан. Gangsta Service. Тий. Тэгээ чиний Угаасаа хэвлсэн штэ. Хүслээ чинь бас нэг gangsta group гэж байхад нэг цомгоо гаргуулж байсан. хүслээ юу? Тий. Манай одоо чин хааслуу. Тийм үү? 900. За 4 3 2 1. Сайн байцгаана уу? Street Dreams эпизод 5 та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Манай өнөөдрийн зочноор та бүхний харж байгаачлан К AKA Rhyming Oligarch, AKA боловсролтой Яа, хулиган яа, манай яа. студид ирсэн байна. Аа. За. За. Сэн сайхан юу вэ? Сайн сайхан. Тайван байна та. Степ дуусгацсан. Степ тус. Албан ёсны зүйлс хизээ. Ёсны зүйлс одоо хийнэ. Хүмүүс хүлээгээл байгаа бах те. Би ч бас хүлээгээл байгаа шүү. Аха. Ямар ч сан утгагүй шин шин зүйлсээр уулзцгаая гэж яах вэ? Манай урдын дугаарыг үзсэн үү? Үтс үтс. Ямар шүү нэрэн залуучууд. Яг яг бодож ирснээс бол жоох хэцүү л. Яг нөгөө нэг за одоо ч далаан болох бах та гэсэн чинь жоохон ийм л байлээ. Биднийг бас зарим хүмүүс ингээд яг ийм бэлэн болцсон хүн хайгаад байгаа мó гэж Аха. айгүйх асуусан байлээ. Тэгээ тэр хүмүүс бас дэлгэрэнгүй хариулт хэлэхэд тийм ээ. Ягаад гэвэл тэр ялагчтай би хамтарч байгаа юм шүү дээ. Тий. Тэр бэлэн үнтэй л хамтарна шүү дээ. Яг. За хэлэх үү? Ямар ч үзэж эхлэе да тий. За эхлэе. За эхлэе. Юуны өмнө танилцуул юм ай нэмэс чатан ба ерөнхийдөө хийдэг зүйл мөн үгийг холбож аянда өглөж дуулах нь хобби ч үнэндээ болж хобби мүцэл бодол нь мэдэгдэхгүй бусдын өмнө цоо шин зүйлийг би хийн зөөлөндөө нэг би хэзэж хүсэхгүй бас дэвдэж унахгүй зарим нөхдөөс хайн шин зүйлийг байнга хүсэх юм дадаан ч хайн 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 бусдын оюун дүнийг сэлэн яг л биг жи шиг битэн жоохон муухан байвал миний хоолой дий шиг цаг нь яг л тайзан дээр сагж байгаа юм шиг над нь яг л байтал дээр бавж байгаа юм шиг цаг нь яг л тайзан дээр цаг нь яг л тайзан дээр За бүр алдаад дуслаа. Аха. За за. За тамбаа бол нэг жилийн дараа юм айл гэхэд бас алдаануудад сад агуул болчоор л хүн байна те. Мэдгүй л надад бол зарим ингээд райм үгийнхаа төгсгөл мөсгөлийг залхиад шүү дээ. Амьсгаа нүрх. Харин тэгэхээр нөө жил хэрэгтэй л байна. Ямар ч сан дахиад юм аа явуулахад л гэж бодчих. Тэгээд энэ рамын холболтууднаас ч сонин байгаад байна те. Сонин гэдэг нь гой сонино уу, муухай сонино уу? Болохгүй байна л гэсэн үг л дээ те. Тий. Тий. Муухай сонин байна. Хөлтөө би гинжил биш үү бид их хүн чанаргүй хүмүүсэр үү одоолоогүй жогтод орноосоо кашүү салдан тэр хүн үр цураагүй хачин банд нэр дандаа миний хойгургүн үрчилж аавн мөнгийг чин чи тэднийг минь харж чадаагүй дугаарыг минь зараа тав өрөө байр авч бол нөхдөд залхаа дайр чиний гэсэн эмхтэй болгон лай ижи чин хүртэл залгаа дайр Ах Дугаар юм зараа 5 өрөө байр аавна. Аа. Чиний дугаар. За за. Би цаашаа юм яриха боллоо. Яриул яг гомдох гээд байна. За тэгвэл цаашаа явах уу? Шууд цаашаа явах уу? За. За тэгээ. Diamond, diamond, дэмэ бэрч тул гарт мөнгө, гарт мөнгө, галаа дүү залуу минь харцунг, харцунг дөрөв мөнгө, алтар гон cash man, cash back fuck that. Осон мөнгө өрөм тах нүд, байхгүй надад дүртэл хүмүүс олон байгаа яг холтон нүн гот watch and shot гаваа Чи ихтэй энтэй дуу хийхгүй баха те. Би хийхгүй. Харин тийм. Гүгүү гэтээ Blackjack, хараа Боли. Тий. Энэ залууд угаасаа надад дууг шаардлага алга шин. Чи цүнх дүүр мөнгөтэй амар мөнгөтэй. Өөрөө өөрийгөө гаргаад ирэх юм биш үү? Тийм бас мондог мондог продюсеруудыг цалинжуулаад тий. Тий, ямар ч байсан. Тэгээд зүгээр яг хав энэ залуу мөнгийн аваад продюсерлууд продюсерлээ. Амрааг те. Цүнх дүүр мөнгийн аваад. Анх харахад болохоор юм шиг байсан чинь нэг тэгж эхлэхэр чинь л болохгүй л те. Тий. Мэдхгүй тэгээд одоо одоо мэдхгүй байнд бол таалагдсангүй. Шууд л хэлээ явчихдаг те. Мөнгөтэй одоо тийм рэпрүүд ч юм уу байвал би мөнгөтэйгээ дуулахад бол буруутах юм байхгүй. Тий, шүү тий, дээ, тий. Чи байгаа байдлаа аль. А тэр нэ эсвэл зүгээр би одоо мөнгө олохын төлөө явж байгаа гэж дуулвал бас болж байна те. Тийм Тэгснэ шууд ингэж нэг юм ямар ч худлаа юм ярина гэхээс одоо худлаа юм ярихаас хичээдэг юм баг та гэж. Үу илүү хайчих чам. Дараагийнхаа тавил. Гомдчихж юм шүү. Яг тийм дуу хий Явчих. тийм дуу хий гэж бодож байгаа. Жохон тийм юм. Яг мөнгө дуу гэж бодож хоёлаа ярьчих. За баярлалаа эргэж ирлээ. Бид хоёр одоо мөнгөний талаар шүмжлэхэ боллоо. Боллоо. За дараагийнх. Таймханыг ороогод би таацрууга шилтэн. Надран дахиад хэмэн хороосон тэр чон над руу гэлтэн. Дахиж өглөхгүй гэж өөртөө би амласан жосол. Тархинд би норж намайг тамлсан хаасал. Эй, надад дэлгээгдсэн хасал. Ерөнхийдөө энэ зүйл бол өндөгтэй масал. Би найранд очиод басал. А хин би хасал. Надад дургүй гүлгнүүд нь нүдэ анаад гасал. Муу бол биш л шүү дээ. Тийм, Бүр ер нь давгүй. Тэгээд нэг Хоосон биш үү? хоолойны өнгө мөнгөн ч гэсэн бас Тийм. давгүй л. Нэг өөрийгөө нэг олж чинь те. Тэгэхдээ надад бол үгэн дээр нь ингээд раймда одоо сүүл холбон дээр хаасл гэдэг үг ямар их шилж байна. Рэп хийхэ болиё гэж бас бодсон чинь хаасал буцан дуудан авчирсан л байна тий. Тий. Тэгээ энэгүүрээ юм хийх гээд Тэгээ оролдож байна. оролдож байна тий. Яачгүй дөө баба өөрийнхөө уран бүтээлүүдийг сайн ер нь цааш нь хийгээл явахгүй даа л гэж бодож байна. Яг энэ дээр бол яах юм. Яг бэ гэж одоо бодож бол тийм хангалттай биш байна. Энийх нь ах энийх нь дүү Хэзүү минь нэртэй амма хэзүү утга шүү нүдгүүг замд хэдүү Хэдэн жил хийсэн дорчин одоо дэрүү Яг л зээлээ их рүү хийсэн гэрүү Би өдөр Монгол төрж өссөн Монгол ард ирэн хятад ард улсын нэмийн эзэргүүд нийгэм Цөөхөн тод бинд цөөхөн тод represent my people Homie ocean же Монгол Ай. Өвөр Монгол оролцож байгаа шиг байна те. Мгм, Батерзот гэдэг Тий. залуу байна тий. Чамд Надад яг үгүй юм байна. Ерөөсө хоосонгүй. Нэг юм явж байгаа хэв маяг нь бас нэг юм нэг зөвүүн байгаа даа те. Нэг юм Мгм. өөрийгөө олцсон. Мгм. Гэхдээ сүүл холболт түүчлэх. Мгм. Тэгээ бас энэ юу юм шиг зүг надад сая санагдлаа. Фристайл биш. Фристайлаас гадна одоо ер нь энд ингээ бичлэгээ явуулж байгаа залуучууд зүр хандаж хэлэхэд тий одоо Мгм. өөрсдийгөө одоо бабаач байна уу тэрүүн амраач байна уу үзэхэд аа юмыг амар эвтэйхэн хүлээж аваад тий одоо ингээд янз янзын оролцогч чи суугаал янз янзын зочид ч юм уу одоо хүмүүс Мгм. оролцогч тэднээс бас ингээд сонсохын сонсоод авахын аваад хаяхын хаяад бас үнэхээр энэ одоо рэп ч юм уу хий гэж бодоод байж байгаа бол гоё шүүмжлэлтэй юм аваад энэ дунд чинь бас Тусгаад, те. болж гин үү болж гинөө гэж бас хэлж байгаа хүмүүс нь бас аваад явж байгаа шүү дээ. Мгм. Тэрийг нь бас гоё авч ингэж өөртөө тусгаж аваад илүү цаашаа ингэж хөдөлмөрлж алдаа гацсаа цаашаа явна гэдэг чиг хандуул ер нь их зүгээр юм байна залуусаа. Тийм шүү. Тий. Яасан ажилгүй бич мэн харган шаач чадахгүй тэд одноо тийшлээ зурх тийш тиймээс амар тийшээ асуу дээр асуулгүй чамтай би ийштэй хамт орхон нэг суда тийшээ хий хосон цураа туу цаас юу хийсгээ дохож байж наа танаг би гисгээ нэж одоо 23 дээгүүр чинээс хамаатаа тавьж тат тат бат миний жаараа гэж тондох гэж Цаашид өөрчлөгдсөн бол тий. Гэт нэг фаст эхлээл бүр тэр чигээр явчлаа тий. Тий. Яг тэр чиний хэлдэг яг нэг тэр нэг тактан дээр л Тий. өөрчлөгдсөн. Батуунаад хэлэхэд ямар ч сан нэг flow-ныхоо юг гоё анхаарад Тий. цаашаа бас үгээ Flow шилжилтээ анхаарал. үгээ бас тод хэл сураад тий гоё fast гэж юм чинь үгээ тод мөртлөөс хурдан байвал илүү гоё шүү дээ. Тэгээ зарим газар амьсгаа өрөхгүй шууд үгийнхаа төсөөлгийг залгиж байна. Зурдын харилцаан сүндэр чонгод модын шүүх чимэд газар суугаа цэжин түн дүүрлэх бүхэл зүйлийг мэдэрч усны талаар бүтгүү бодлыг тарихнаасаа арчиж орчин тойрныг анзаарахгүй ойлгож надтай хамт байх нэгэн орхой авта тааралдахгүй бүгд л худлаа цайрайлна таарсан болгоно үнсэж үлгэн тэргээ хайрлгэн тэд үүр гэж бусдын нүдэнд өгөр болж жүжиглэн оргоо ямар бохир худал гэдгийг мэдэрч байна үнчээр хайлах За энэ бол ойлгомжтой юм шиг. Тэгэн ингэн ингэн тэгэн энэ нь бол сүүл холболт биш ээ. Мгм. Алив байж байж асуудлыг доор нь шийдээ. Амьдралаас үүдэж байна би. Гэхдээ би үргэлж авъя. Бодлоо би яриаггүй байна. Бэлэг бас өгмөргүй байна. 7 6 гэдэг тоонд амар дургу. Усын минь хөгжүүлсэн За за амар дургу. Тий. Иймэрхүү рэп хийвэл бас амар дургу. Эйо. Чингүн. Street Dreams 2020. За нэг юм дуулах гэдэг юм шүү. Нэг тийм мэдрэмж төрөөд. Тий. Рэпер болохын тулд тийчээ зүтгэн энэ хүн даам тэгс гаруул харагдах зам дотоо зэрлэг миний гар хэв хэмжээнд баригдахгүй хинэж доор захирагдахгүй халтар цаасан дорогдохгүй хаан явсан зогсогдохгүй шатраа зүрдэх юм бол одоохондоо хүү шачаатай ард нийслэж батсан дэважингийн гүнд шалахгүй нүгтэд барьж чадахгүй хоёр талдаа зүү шир ногтод амааралгүй шинийг сэцэн ирхүү дуум чих хороолол бид чихэн үнийг гэлэнтэд жижиг сажиг зүйлүүдэд далаж гүгээд явдаг шиг хэний ч өмнөсийнхээ бид энэ худлаа гаруу сонсоо шээли. Yeah, yeah. Удахгүй сайчрын хүмүүс сайчрын та нар сайчрын бүгдээрээ салгалсан тэрэгэн дээр амтаа толгондоо бодлоо тэршэндээ шүхтэн нүдэндээ галта хинэл мэдэрч толгой тохир хоосон битэнд үгөө холдно 16 наснд ихэл жахны жилдээ тесрэл дүгсэн худлаа бач уцахгүй хуурч маскыг зүүхгүй хорсох сэтгэл төрөхгүй хинэгч дүүрэж талдахгүй тэтэн төсөн биег чи түүтэй хамтрах хүсэлтэй тархинд ногцсон баялтай удахгүй уулзсан баяртай Мессеж илгээд шүү. Тийм мессеж илгээд тийм байлаа. Удахгүй уулзъя л гэж Тий. тий. За юм шиг санагдав. Яг нөө нэг эхний хэсэг үг мүг нь яг зүгээр л шүү дээ. Гэхдээ яг яа нөө нэг энэ юунда авъя гэхээр арай л болоо. Хадгалаад авъя гэхээр бас арай л болоог байна. Гэтэ ерөнхийдөө бас яг нэг ерөнхий юм нь бол бас давгүй шүү те. Тэр дундаа flow солонгуудаа fast оруулж ирээл те. Буцаагаал удаан болгоол те. Бас нэг юм байх нь байна. Хичээл зүтгэл бол байх нь байна харагдчих. Одоо нөгөө нэг одоо тэгж хэлэх нь зөв юм уу буруу юм уу хөрсөн сайтай юм аа тий. Одоо нэг жоохон хичээх гэдэг шиг л юм гэж бодож байна. Та нар үг мүг гэж бол юунаас тоохгүй. Үнэхэр сайн бол би чамайг шоодохгүй. Өргөн өмд өмсөл банда манда тэгээд хип хоп аа. Үгсороо тулаа галзуураад ганжа манжа тэгээд хип хоп аа. Баруунаас зүүн ийш тийш хас мас бас л хип хоп бидэн дээр үг наахан хүсэн шунал бас л хип хоп аа. Миний сонсож ирсэн хип хопыг та нар муудахгүй юу? Үгүйдээ чихэн underground ground and pound энэ чинь нэр өөр зүйлтэй чадахгүй бай чам шиг би flow тоглолтоггүй чадна гэсэн зүйлээ чадна тиймээс би огт өнгөрдөггүй. Хамгийн муухай хүн За за. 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 Тэгхгүй, ингэхгүй. Гэвэлли. За ер нь болоог байна уу? Аа. Бидний тул санагдах авч надад мэдрэгдэн бүр дулгаас зөр аргагүй тул тунгааж ярих зүйл юу яг одоогийн цааш илүүшин нөхцөл байдал цагтай ганц цогц зүг хариу залгах ёстой бодлогыг бодох ёроомыг турш энэгний өмнөөс амьдрах хүн зэвгүнэрийн ойлгомжтой. Их нэртэй зориулсан юм. Яасан бэ? Яг эхлээ ойлгомжгүй байна. Харин тэ. Бүр үг аюу цаа. Ж үсгээр л райм хийсэн байна. Тэгэж ингэж гэдэг. Ж үсгээр. Харгу шинэр бүхний сэтгэн яг л нинжа ха. Сэтгэмжээрээ үгээ бичгээ байсан ганжша. Цагдаа тохин, нахнар цохин, толгой тохин, худаа тохин, хамгийн бохрон, дандаа тохин, нэн бүхний эцэст бүгд хохирно. Oh, yeah, お金じゃないけどお金欲しい。貧乏人よりお金持ち。俺は全力で行くぞ。この世界ちっちゃい忍者。 Чото мата кудасай. Чото мата кудасай. Аригато гозаймас. Аригато гозаймас. Аригато гозаймас. Энэ удаадаа бол шибэ. Сайн байна уу, тайван байна уу? Shit, шинжүүлийг хайж байна уу? Shit, давхар чигтэй бодохож эхэлж ин даруухан найраг дундаас сусгаж ин дөх. Хэмжээг нь бол танилаа танилаа. Над голд нь нэг райм нь уг нь таалагдсан. Гэтэ яг таалагдах зүйл нь ердөө тэр л байлаа. Түүний хүн хүрэн хүрээд залтан амьдрал хатуу даваагаар бэрхшээлийг зовлон чөтгөр хүний цаана байдаг гэдэг алга бурхан ч чөтгөрийн түүхтэй сан homeboys надад цогцож байгаа шаа. Зүгээр ингээд энэ ихтэй энэ зүр би тэгж анзаарна аянуудаа бас айгу буруу сонгоод байгаа юм шүү. Тийм тэгэхээр аяны сонголт нь бас сонголтыг бол энэ хүмүүст өөрсдөнд өөрсдөнд байгаа тийм. Тэгэхээр тэр бас чухал байгаа байхгүй. Харин аяа амар чухал. Гэтэ саяны залуугийн хувьд гэх юм бол зүгээр ингээд үргэлжлүүлж үг биччихээ тэрийг нэг хэмжээнд оруулж уншиж байгаа. Ямар ч нэг тийм толгой сүүл холбосон юм юу ч байхгүй. Тэрэн дээр үг бичлэлтэн дээр уран чадвар гарахгүй байхгүй. Өнөөдөр бидний муухай ааш чимээгүй бүгдний цааш үнэн би галзуур нааш дэлгэхгүй хүмүүсийн аашин зүгээр л тайвшир анхаарлаа нааш чандрагтай зүйл чинь дотор чинь байрлана. Өнөөдөр бүгднийг хайрлана. Yeah чамайгаа сансан байна. Өрүүлжин тайван байна. Сэтгэл хоосон байна. Мөнгөөр дүүргэж байна. Чамайгаа сансан байна. Юу болчихоо? Юу явчихсан аа. Тий, тий. Эхлээл нэг юм ингэн тэгэн ийм тийм гэжсэн аа. Гэвэл нэг хүнийг санаад хайрлаад за өстой мэдгүй. Тий. Дараагийнхан сонсгоо гантулгыг. За тэгээ. Алтар нэрийг хүсээгүй арчаа гачаалтаагүй юм нэгээр тосохгүй нэгнээс хоолохгүй White in line return define шин бүх нийтлэл болсон шин хүн бас болсон shine to shine sun is a mine. За за. Ерөнхий яхаа өөрийнх нь тэр зорж явж байгаа юм нас та хүрхэх бах те. Гэхдээ яг дараагийн хүнлэг бол орохгүй бол. Yo. Hey. Ингэж эхлэн сэтгэл сэдэр сэдэв сэргээ сэтгэн модож бичиж эхлэм нэгэл дотор бороо шивэрж инэм сэтгэл урт шигтгэн. Ха. Намаа мэдрээд ажиллаж эхлэн сэлж байсан толгой тарих бидний мэдрээ босод зүйлс сагар мангал гараад ирэн тэндээс надад харагдан дотор хараар дарагдан амьдралын дөв бардам санагдаад дахиад бодолд автагдан. Өөрийнхөө тэ Street Dreams одоо энэ сорилгоор өөрийнхөө рэпийг бас олон түмэнд бас хэлж бас философо таниуллаа. Тэр эхний хоёр мөрөн дээр баахан Шиг. ис үсгээр толгой холбоцсон байсан. Аха. Тэр үг нь амар минь сонирхлыг татсан байхгүй. Мгм. Тэгээд би зааста алхан дээ гэж явжсэн. Тэгэл цаашаа тэр нэг пауз аваад тэгэл. Тархигаа хүчээр амьдралаа босгоно өөртөө би жаргал бол хүрхгүй чадахгүй гэсэн бүгдий чинь үгүйтэй залуу нь би чадна бэлгэл дотор мишоко наадна рингийн тэр чихэн балбан яалах ялагдах хоёрыг шийдэх цаг дээр төвчээр гаргана. Эхлээд нэг эхний хідэн такт нар аймаг байж байгаа. Сүүлдээ яг аана гэдгээр явлаа. Тэгээл өөрийгөө толторхойлол явж гин. Тэгтээ яг нэг Street Dreams-тай аваа ихээр л болохгүй. Нэг байдаг л. Тий. Байдаг л. Тий. Тий. Хипхоп донтож ихэд билээ тэртээ 2010 оноос хөгжим сонсон хөгжим магаар өвчин болсон тэртээ хойноос үзэгнийхөө талыг гаргаад өргөн үндийг амжуулаад өдөр шингүү суудаг байсан үгээ бичиж амжуулаад амжуулаад сонсдог байлаа хипхоп дуутай зэрэг кассетик дайзан дээр гар зэрэг дөрөв цагийг үргэлж гүт байлаа би хурдан өглөх хурцсан хипхоп хөгжим хэмнэл болсон байлаа би хүмүүжил хүн чанар хүн чанарыг хөгжмөс олон байлаа би мөрөдлө бэлтээ олж гэж байлаа 2016 бакер юм дуугаа хийгээд асуудал гарсан цаг хугацаа бас тэр нь үгэн болсон чадахгүй би хипхоп өндөө хийж татахгүй би хипхоп Backyard-ийн оролцогч. Тийм бас туршлагатай байна тий. Туршлагатай Тий тий. хамаагүй бас өөр л байна л да. Тэгээ бас нөгөө нэг юу илээ үг тод хэлэлт нь бас Тий, нэг шууд цайтай, бүгд цайтай. сонсогдож байна тий. Сонсогдож Тэгээ бас бэлдсэн байна. Ер нь бол тий яг тэр дуулж байгаа одоо хэлж байгаа үгнийхаа тэр хэсэгхэн газар руу бас авчиж чадчихээн. Тэр нэг нөгөө бөксөө гаргаж өргөн өмд өмсөөд Аа, өмсөөд бас яг тэр нас руу очиж шít гэсэн бодож шít. Тэр райм бас яг яг хаа бүр тийм амар биш ч гэсэн бас боломжийн явж байгаа юм шиг тий. Раймууд нь бас Тэр ингэсэн. нэг бас туршлагатай гэхэд бас чамлахаар юм бас байна. Тийм, бага Тэр зэрэг тийм. раймууд бол хитрхи энгийн байна. Дээрээс нь бас яг тийм өөртөө ихтэй байдалтай тэр дуу хоолойны өнгөн дээр тэр жоох илэрч өгөхгүй байна. Мгм. Ер нь бол байдаг л санагдлаа. Мгм. Иймэрхүү фаст хийдэг оролцогчд бол зөндөө л оролцож байгаа. Мгм. Still tripping мөгний хойноос гүгээгүү сэтгэлээсээ хандээсээ өнийг би хүүгээгүй чихэн дамаг дуугаар флексийн таалагдахгүй бол гэрлүүгээ такси яа яа Дисний шимж Гэлүүгээ Гэлүүгээ такси. Аа. Үгүй За мягмар наран бол ийм хүн байжээ. Нан хүн ээжим нэг сарын тэтгэврээр нандагсан нэг мөгөдөг нэг шүний огно тэтгэн үнийг чи Монголын ардчилсан нэгэн гэдэг харамсалтай залуучууд бүгд л үүнд итгэдэг. Өвөө мэн юу ч мдэггүйхэ төлөө 10 жилиг шоронгийн өрөөнд хилмэглэж өнгөрөөн харин залуучууд үзэл бодлын нийгэм дөөрөөр амьдарч байгаагаа ядаж бодож үзсэн үү өөрөө залуусын ухаангаар зоригоор зоригийн гол харлан хэрвээ бид нар шинэ Монголыг босгохгүй бол миний тарих хийлэх үгээрээ дүүж бай дүүж бай ахч бай ангет өнгөж бай. Е Яа зү. Бас үзэл бодлоо хэлэх эндэр нь болж өглөө тий. Тэглээ. Сая бас нэг юугаа тэгээд энгийн тэгэл өөрийнхөөрөө их юм ал хэлчихлээ шүү дээ. сая. Тэглээ. Яг нэг тэгтээ нэг амар тийм нэг тийм уран юм хон бол ерөөсөө сонсогдсонгүй. Тий. Яг одоо би зам дутах бүглэндээ хийдэг зүйлээ хийж байна. Боломж магадгүй энэ удаа надад өөрийн үдэ нээж байна. Ажил гэр хоёрын чөлөөнд YouTube машин бид гурав найз юм бидэндээ үгээ зон үзэгч үгээр жолооны арын судал миний тайз юм. Өнөөдөр ямар байгаа нь өнгөрсөний үр дүн. Томлон бодол тийсэн чалтаг хайгаад хүрдгүү. Тали Монгол тавилан минь тансаглаад багаж бунда. Ам болохгүй бүтээх гэж болохгүй зүтгэдэг гардолныхоо дундаа. Эргэн тойрондох бүх хил зүйл миний дууны сэдв хандана. Интернет Яг бодит л яг ямаад болоод Тийм, шүү яг дээ л бас яг тий. л яг л Дахиад нэг удаа би давтаж бодсон ч фристайл хийх зурд мартаа. Дахиад өөр гой хөгжим гаргахыг хүлээдэг би бод хөгжлийн жуулч юм. Нэг юм хүтэн гала. Уух надад байгаа. Энэгээр явах зураад сангаад авсан мөсөн хайлаа. Замын бүглэн дуртай зүйлээ хийгээд явж ин өдөр жил сараар. Яа, очих газар ойртож байна тэртээ ажлын бараа. Ажиллаа явж байхдаа хөгжим машин дотроо хөгжим сонсоод YouTube-ээр ерөнхийдөө жоох рэп хийгээл Тийм, тэгэл явдаг. фристайл эднэр хийгээл арын суудлууд миний тайз гэдэг Тий. чинь шүү дээ. Яг нэг юм бас нэг бодит яг нөө рил юм а дуулаад байгаа байхгүй. Жинхэнэ яг бодит юм а. Тэгээ раймтай. Бага зэрэг өөр дээрээ ажиллаад хоёрдугаар шатандаа бас бэлтжвэвэл бас яах юм байгаа юм бол доо. Харин би бас хадгалчих уу гэж бодлоо. Мгм. Тэр нэг юм сонирхолтой тэр раймууд нь айгу сонирхолтой байгаа байхгүй. Сүүлийн болтууд нь бас. Тэгвэл хадгалаад тэгээд саяны залуу бас өөрөө илүү жоохон бэлдээд хичээгээд бас үзэх хэрэгтэй байна тий. Тэгээ яг яг хадгалахдаа бас яг нэг бүрэн дүрэн 100% итгэлтэй чамайг бас яг хадгалж чадаагүй шүү. Яг үнийг хэлээ те. Мгм. Яг үнийг хэлэхэд жоохон эргэлзээтэй хадгалсан шүү. Тийм болохоор бас өшөө хичээгээрэй. Тэг ямар ч зэн чи хадгалагдлаа. Чамд баяр хүргэе. Ташх юм уу? Ташх уу. За 1 2 3. Йоо ёо ёо. Йоо. Хайластын годомнаас эхэлсэн мөрөөдөл одоо бэлэн зүдэ хадгалж явсан бачимлаа яг одоо би хэлэн. Өмнө нь бэлэн байсан таашин тэрхэд одоош би бэлэн байх ёстой газар байхгүй болохоор хурж нор хийлээ. Би тэдэн шиг амар биш гэхдээ тэдэн шиг муу биш. Хөгжмөр хайрыг илэрхийлдэг ч одоо хайрын дутуу биш. Өмнөх бичлэгүүдийн нүслээ та нар шаахгүй байна уу? Надаас илүү гарах урт ихтэй нурш байхгүй байна уу? Аа, бэлтгэл юм нүрдүү намайг гэдэг би мэднэ. Хипхоп бэлтгэлийг минь сонсоо сэтгэл мэдрэл юм гүсэн. Би хэтэрхий тасаараа байсан чи тэрхий гэрэл миний дагуулахыг хүсээгүй зовлон агуулхад дэлэгдэн. Сэтгэлийг чинь өвдөгсөн бол шитгэлийг минь өгөө дал. Бэлтгэлийг дуугарч чиний итгэлийг чинь өгөө дал. Шитгэл ирэх өдөр ягаа шитгэл ирэх гаргана. Голосын өндөж ядуу хийж сэтгэл өөрөө гаргана. Ха а а yo rap dog street dreams ай. Өмнөх оролцогчдыг бас аваа ялаа шүү. Үзлээ та нар бол Тий. ухахгүй наа гэж шүү. Намаа барах урт хилтэх тийм гар алга те. Нэг энергитэй те. Тий, Бас нэг энергитэй ингээд нэг- тэгээд амар тоглож моглоод ингээд нэг тэгээд бас насан жоохон багдуу хөгдөх юм те. Тийм баг шүү. Ер нь бол жоохон ажилч мажилт юм одоо. Гэхдээ надад бол яг бүр яг шууд ингээд хадгалаад авах хэмжээнд биш байна. Аа. За яг нэг ийм flowтой, ийм rhymeтай тий. Зөндөө залуу. Энэ ихтэй бас юу юм аа. Заримдаа амар хэцүү ч юм шиг юм аа тий. Ингээд шүф гэхлээр нэг болохоор ч юм шиг болохгүй ч юм шиг нэг юм ингээд нэг бас юу л байдیں۔ Өглөө босоо толон дараа бидээ дараа дүүрийг хараа нүдэн бараа нүдэн цагаан хүүхдэн дагаа нүуний дараа иргэн гэрдэн бүрэн дэргэн гэлэн эдэг дарах миний үүрэг тэдний сүргэж тэдний сүргэж хэлээгүүд гурав хүртэл толоод үгээ гэлэж ирсэн би цазар болгож чадахгүй олон мэдрэмж надад би мөдийг дүүргэж тэзэг хоосол тэзэг дөргөлөн харагдахгүй өндөрт байгаа мөрөдлийн минь оргилон. Гоё нөө. Ер нь л. Гэхдээ яг хаа яг нөгөө нэг шалгууртаа бол биш ч гэсэн нэг юм өөрийн гэсэн нэг юм Ийм энерги байна те. Энерги байна, нэг арга барил байна Тий, те. тий, Тэгээ нэг раймын бас нэг юм гоё нөгөө нэг дундах үсгийн сольж хийдэг бас нэг юм юмнууд Нэг- нэг байна. тийм техник, те. Тий. Нэг юм Голд техник талд байна. энэ төр гэсэн нэг юм юм байна. Ихшгийн солиод Тий. тэрийг райм болгох Тий, бас тэрийг бас техник байна. Гоё яг дуудаж муудаж ингэдэг нэг юм байна байна. Гэхдээ амжилт хүсье. Тэ? А, хадгалахгүй гэж нөө. Хадгалах юм уу? Үгүй. Аа, тий. Тий, би Амжилт бас яг хүсье. хадгалахгүй. Гэхдээ бас нэг хөөрхөн техник байна шүү. Тийм байна байна. Гоё байна. Бас. Ста гэдэг үгийг өдөр шөнөгүй залуу сурсах нь болж өгөл хүн бүртэл би өөрийгөө сайнаар дурсах нь багын хүмүүжил үзэл бодлоо ямагт хэл аав ээж минь сургасан микэн дээр дуугарсан нойрон дунд зүуд алга мөнгө асууж над руу бүз алга зах дээр гүр шиг хийдэг залуу хилэн амьдрал утга алга хутга алга хипхоп миний рефлекс шалгалт аавн такт go next go next хүү тарсан таага битгий кекст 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 үнэн бол үнэн худлаа гэж бүү мэлц мэлц ман чи цаашаа замд 10 20 айдаг тэгээд ямар хуу бай сэтгэлээ хэл. Йоо. За сэтгэлээ хэлье. Хөдөөрөнд дурсан. Хөдөө байна уу? Е е. Окей. Хаха. Эхлээд уг нь айгүй сонирхолтой явжсэн байхгүй. Эхлээд би эхний нэг эхний хагаст нь бол би баг за баг хадгалахаар оролцогч байна уу гэж юу бодсон Тийм шүү. тийм тийм. Яг ингээд бас гоё холбож молбцсон тий. Тий. Тэгээд нэг юм болж молоод доо. Заас тэгээ ойлгомжтой юм шүү. Тэ амжилт хүсье. Өөр ингэсэн үзэл бодол өөр ингэсэн хэм май өөр өөртөө эзэн сум амьдралын үгсэн хай нэр бүхэн надад эзэн гэдгийг санал Болж болох уу? Болж болъё тий. Тий, болж болох уу? Болно. Би чам Тий. цаг шээс сонсох юм болов гэж та. Үгүй. Харин тий. Болчлоо. Ой бад да тэ хами хами дөө. Энэ гэнэ да да сэмэ тэ бэ дөө. Эсвэл хагад хагад хами дэ анд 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 да. Абда гэл нэг. Эсвэл да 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 Тий. да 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 да. Тий. Тий. Яг нэг юм хоорондоо айгүй адилхан нэг хэвийн тий. Тий. Яг харин тий. Яг нэг юм өөрийн гэсэн нэг юм гоц юмтай. Зүгээр л эхлээл яг Гэтэ байх нь байгаа манай Яа, зүйл би яг хатас хүмүүс байгаа. хин бэ юм бэ гэж бодож модонгуудаа яг энэ юм байна гэж нэг юм их авч мавмаа тий. Үнэн төртөл хот байх чи үнэн байгаад яах юм бэ? Хүсээгүй зангаа гаргаж нийгэм дасан зогцуу яах юм бэ? Скил хүсэл өөр надад байхад чи тэр намайг яаж чадсан юм бэ? Street teams-ийн тэнцэлгүй бол миний хүсэл зогсохгүй яасан юм бэ? Эй Trap мөн rebel gang hip hop тэр хэрэггүй юм бэ? Хийсэн хүнгийн ойлголтоос салах тэд боломж байна. Yo. Сонгосон загвар black on black нэг чигээ биш би чинь өөрөө bad black сонсч үзээгүй Wu-Tang. Ямар утгартай юм бэ? Street тэнцэхгүй бол юу гэсэн бэ? Мэдгүй. Нэг юм хэлсэн да. Бүр аим нэг vibe нэг амар утгартай явж байгаа нэг юм хэм маяг нь айгүй утгартай. Нүдэн бүхний төлбөр 2 жилийн хөдөлмөр сайжирч болно ямар ч хүн энэ бол миний рэпийн түүх хэмнэлээ ямартаагүй бас хүн чанарш би ялтаагүй хүссэн зүйлдээ хүсний дараа цаашаа ямар ч бартаагүй хамаагүй зам руу сагсаа бас өнгө хай би дөргөө нүрх зургаа Дийгц мэгц айгүй муу байна. Тэгээд тий өшөө олон жилийн хөдөлмөр хэрэгтэй байна. Hey. Shout to Big G Cypher. Hey. Хичээсэн юм шиг. Hey. Hey. Хипхопогасан чөлөөтэй харан хэдэн дисигэд би билетэд харан бэлэн мөнгө алман шигэрдэг арах бифтис осол бүгд миний арга панчлайн сул гаруудын шарах тэндэгдэн би даруулыг дарах сэнэн мэдээ чахам жаруудыг харна headlines дүр миний нэр гарна корона шиг миний гэр үснэ тоглол таасаг үхснэ хамгийн халуун яр сэдвэ өмнөд мөсөн дэлгэсмэ өдөр бүр мөн шиднэ хэсгэрэл бүгд биднэ жаяасан мөнгө тэнгэрээс чүхэн надад түшнэ рэп гейм яг л бокс гөл би 20 настай Mike Tyson мэт сэжүүчэн бүгд мэдэж байна Бостон бүгд миний дайсан биш клик клак бум үгэн бо зүг бүхэн самдаж байсан нэвт даган сурт тамдаж байсан нэгт боломжоос холдож байсангүй миний хаг боломж яг л бэлэн мөнгө үх ахнасаа тодорч үлдэн нэлсэн дүнд үх интернетаар бүгд намайг шүн хүчүнтэн хамгийн хүндэг жун шинэ үеийн гудамд нэжүүд. За MG Real бол яг манад бичлэгээ явуулсан одоо өвөр Монголоос явуулсан бусад оролцогчдоос бол хамаагүй хамгийн дээр нь байлаа шүү нэрээ. Маш сайн. Тэгээ гоё хичээсэн байна. Тэр юм уугаа битсэн. Би бол шууд авъя л гэж бодчих. Тэгээ тэр flow-ийн шилжилтүүд бас гоё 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 шилжиж. Тэгээ тэр нэг тий ер нь л тэгэл тий. Тий. Би цаадгалъя гэж бодчих тий. Тэгээ манад бол одоо өвөр Монголоос оролцож байгаа одоо оролцогчдоос анхны хадгалагдсан оролцогч бол энэ MG Real байлаа. Тий. Тэгээ баяр үргийн MG Real. Гэтэ гоё нөө тэр нэг жоохон тийм нэг юм нэг юм байна тий. Тэр нь бас өөрт нь нэг зохиод. Тэр болохоор минийхэр болохоор яг нэг одоо энэ чинь монгол хэлний олон аялга байгаа шүү дээ тий. Одоо дөрвүүд аялга тий. Аялга нь юм уу тий. Би бол өвөр Монгол аялгных нь нэг хэсэг болов гэж. Би бас нэг жоохон нэг юутай юм уу гэж одоо тийм ингэж эсвэл албаар ингэдэг нэг тийм гарууд бас байдаг шүү дээ. Албаар ингэ гэрэлтэй юм шиг өгүүлж мөгүүлдэг нэг юм. Тийм ч юм шиг санагдаад. Тэгээ ер нь хэл яг боломжийн л санагдлаа шүү дээ. Дайжгүй. Надад бол таалагдлаа. Би бол дахиад бол үзмээр. Тий. За тэгээ MG Real баяр хүргэе. Чи хадгалагдлаа. Онцон тийшээ дээрээс шээрээ хамууд мишэнэ төрөвч нэнэ долох бол иш төгрөг бол минь хасал бол чишээ халуун байна талуун байна цус бас нас минь залуу байна уд гिचинүү толуу байна би гоби бэнди нолуу байна хүлээгээ түлээгээ дуудаан байна цаг хугацаатай тулаан байна үүрээ дүүрээ цуцаан байна мөнгөний өнгө минь нулаан байна хүлээгээ түлээгээ дуудаан байна цаг хугацаатай тулаан байна үүрээ дүүрээ цуцаан байна Бүр харин тийм. Бас гоё юу яасан сэтгэл гаргаж байна тий. Ингээ гоё ингээ машин тэрэг мэргэнд гоё суугаад 2 3 камераар зэрэг аваад тий. Одоо тэр баруун зүүн гэхэд нөө шилждэг тийм монтаж нэг таалагдлаа. Харин монтаж үзээ суугаадсан. За рэпийг ярья монтаж. Аа, үгүй энэ чинь автуулчихлаа шүү дээ. Монтаж автуулаа. Бас нэг арга монтаж автуулах тий. Бараг өөрийнхөө уран бүтээл хийх эхэлсэн юм биш үү дээ. Тэ? Ингээл энийг яг юунд ороод студид ороод тэгээд бараг цацаал явах хэрэгтэй. За минийхаар бол яг рэп скил мэдхгүй. Хитрхи одоо юм өөртөө ингээ наан ингэж ил гарч ирж байгаа юм аалга. Энүүхэн эндээ л ингээ айгу тод биш. Тэгээд үг хэллэг, rhyme, flow нөгөө л нэг байдаг л. Одоо бол өстө нэг десантын хэлдгээр. Тий. Десант нэг юм хэлсэн бохгүй манад ороод. Тэр захын бацаа нэг хийн штэ. Алда намайг гот гэхдээ амжилт миний дотор хөдөлмөрөөр би зодно зорилгоо үргэлж бодно надад тавьж өг зайгаа аавын захиас байгаа дотор байгаа мод нь хөдлөх бүрт минь ахиалж байгаа зоригтой бай хүмүүн ээ юунаас чи яасан бэ мөрөдөл чи чамайг босоо хөдөлхийг чинь хүлээсэн муу хүний найз байснаа сайн хүний дайсан бай бити шантар ирээд үчин төвчээрийг чинь шалгаж байна тайзан дээр би галаасаа I feeling like a rock star хоёр алтын гурав та би харин юм үзсэн бислаа хож минь тэгш зогсохын тулд эхлээд хүндэлт үгийн зур хиний чамаар биш өөрийн гараар ирээд үгээ зур угаасаа юу гэж амархан байх вэ амархан байсан бол би үгүй заах вэ ам чин цанган хүлчин цуцсан нэг нохоо хоцгор буусан дагаж чоцсон ар бүгдийнхэн дээрээс тусна худлаа хүмүүс ирээд буцна үнэн зөвхөн чиний суудсан яа яа чам энэ нэлээд сайн бэлдэж яг өөр юм болгосон юм шиг байна тий. Эсвэл надад бол гоё л санагдлаа. Яг тэр талаар бол бодсонгүй. Гэтэ амар гоё хөнгөн ингээл хөнгөн тэгээд яг нэг юм нэг түүртэхгүй ингээд яг нэг гоё өөр юм болгоцсон юм шиг ингээд нэг юм. Эхлээд л надад нэг анхаарал татаагүй юм уу? За за гэжсэн чи гинт ингээд нэг юм раймууд нэг юм шилжилтүүд нь ингээд татсан чинь. Тийм раймууд нэг гоё байлаа. Сүүл одтууд айгүй гоё. Раймууд нь бас их давгүй байлаа. Ер нь бол Надад бол гоё санагдав. ч гэсэн тий. Тэгээ бүр нэг амар дэм уулаа гарах хэмжээнд биш л тий. Гэтэ бол би бол хадгалж авах хэмжээнд бол чихэр юм уу гэж бодсон шүү дээ. Аа. Тэг тэг. Чи хасъя гэж бодож байна уу? Гөөгөө одоо сайн яваа нэгэнт ямар гай бололтой шүү дээ. За за энийг хасчих хасчих шах. Зэ зэ зэ. Дараагийн сорилтод амжилт хүсье. Ямар ч сан чи хадгалагдлаа. Баяр хүргэе. Юунаас айх гэж, юу гайх гэж Өтгөн манай төрж явна вэ? Өөрөөсөө өөр зүг рүү сүрч явна вэ? Бусдын адил амьдрыгээд хэвэнд цуцгасан мэт байгаа бүлий. Өдөр тулгаа өөрөө ав, сууга дуураараа соли. Өөрийгөө хинтээж харьцуулах хэрэггүй. Өөрийн гараа тархиар зүгээр битээ өөрийн хүчээ. Тарцар боломж Таарах юм байна. Эхнэр болгоод өглөн дээр өнгөн харсан хинтэн хайр шачаа тартай гин шүү. Энэ бол орчин үеийн хайр. Хамтаа шөнийг өнгөрсөн хосууд нэг нэгнээ илүү хайрлан гинэн хөрхи охид эдэнд хуртаж улсан муурын хайлна. Хос тэрхтээ болсон залуус дахиад л хувцсыг нь тайлна. Алмаас байсан битсэн охтыг хуураад охин зайлна. Бүгд алмаас хайдаг ч гэсэн Яг буруу ч юм яриаггүй л байна л да бас тий. Зүг юм ярьж чинь л. Гэтэ яг нэг рэп рэп шүү дээ тий. Нэг дуу хийх гэж байгаа шүү дээ тий. Яг тэр юун дээр бол арай л тэхгүй л гэж үзсэн чинь. За Санаа алдаад байна шүү. За одоо Нилээ хэцүү юм явах нь дээ. Ninja. Ингээд доороо хятад тоглоод байгаа юм болов уу? Тааллуудгийн хүүгийн бодол зарим зүйлсийг хэрэгцүүлэн алдаж ус онож юусэн ч хизээ тэрэгжүүлнэ. Ахиж гэж байхгүй ганц л амьдрал түүхэн гэдэг хөөл биш хугацааны дүүрэнд бүгд түлэгдэн. Сайн ч юусэн муу ч юусэн хэдгэн нөхөд байхад болно нутаа бус шоротож Улаанбаатар салхи намайг салхилуулна бохир зүйлсийн за зухаас амсуулна яг дараа нарамсуулна. За за. Зөвхөн өөртөө бодсон. Энийг хүмүүс ингэдэж шүү дээ. Рэп рэп хийхэд ингээд солгоо хүн ч хамаагүй хийчнэ. Энд бол тийм юм хамаагүй гэдэг шүү дээ. Энэ одоо ингээд явж байгаа битний нэг танаалст байгаа шүү дээ. Нэг өнгөцсөн өнгө байгаа шүү дээ. Тэр өнгөтэй бас нэг юм хоолой бас нийцэх ёстой юм шиг надад санагдав. Угаасаа нийцэх ёстой л доо. Тэгээд бүр ингээд таг хамаагүй явж гинөө. Дуус дуумын тэгэхээр зөвлөх гэдгийг хэлнэ. Дурдж хэлэх нь мэдээж сайн сайхныг бичнэ. Дутуу үнэлэх хэрэггүй өөрөө сайнаар хичээн. Дундын доогуурыг хэлсэн зорилго бүхнээ гүйцэн. Хамгийн муу хийсэн заавал Яах вэ? Гэхдээ угаасаа нөгөө нэг бид нар ч гэсэн одоо ингээд одоо юу гэмээр чинь те энэ рэпперүүд ч юм уу те ер нь бол тодорхой хэмжээний цаг хугацаа зардаг л та. Тийм, мэдээж хэрэг хөгжлийн хөгжихэд хэрэгтэй цаг хугацаа гэж байгаа шүү дээ. Тийм. Тэгэхээр бас тиймэрхүү зүйл хэрэгтэй л юм байна. Яач утсан тэгэл үг мүгэ биччихлээ байна. Гэтэ саяных бол бас хэцүү арай байна. Арай л арай л байна бас. За ингээд бит хоёрын үзэх бичлэг энэ хүрээд дууссан байна. Ер нь оролцогчид тэр өн хоёулаа ингээд 3 оролцогч хадгалж авлаа тий. Аа Тайшир, MG Reel тэгээд өлзий 3-ыг хадгалж авсан байгаа. Ер нь хадгалж авсан 3 оролцогч ямар шүү байв, хасагдсан оролцогчд ер нь ямар шүү байна. Ер нь нэг юм дүгнэлт хэлвэл. Одоо ямарваа нэг юмд оролцож байгаа юм чинь бас тий. Нэгдүгээрт бас чадах чинээгээрээ сэтгэлээ гаргачих хэрэгтэй. Чадах чинээгээрээ бас өөрсдийгөө шавхаад нэг өөрийгөө хинбэ гэдгийг үзүүлчих хэрэгтэй бах. Тэгээд нөө түрүүн хэлсэнчлэн ямар нэгэн тийм зүйлсийг шүүмжих ч юм уу одоо ингэж хэлж байгаа үгсийг авах гэхийн ухаанаар айтайхан хандаад өөртөө наахын наагаад ингээд цаашаа тууштай байж чадвал бас юмд хүрнэ шүү дээ. Энд чинь бас бас түрүү хэлсэн тодорхой хэмжээний цаг хугацаа зарна. Энд чинь бас тийм бас нэг юм хийчээ гэдэг амар зүйл бас биш. Гэтэ ямар ч байсан бас наашаа бичлэгээ явуулж байгаа оролцогчдод бүгдээрэнд нь баярлалаа. Тэгээд өнөөдрийн оролцогч дундаас бит хоёр бол 3 оролцогчийг хадгалж авсан байгаа. Тэгээд эдгээр 3 оролцогчийг бүгдээрээ эргээд нэг санацгаая. Тады Монгол тавилан минь тансаглаад багаж бунда ам болохгүй бүтээх гэж болохгүй зүтгэдэг ард олныхоо дундаа. Корона шиг миний карьер өснэ. Тоглох таасаагүй хийснэ. Хамгийн халуун яриа сэдвэ. Өмнөд мөсөн дэлгэсмэ. Муу хүний найз байснаа сайн хүний дайсан бай. Бидний шатар ирээд үчин төвчээрийг чинь шалгаж байна. Тайзан дээр би галаасаа I feeling like a rock star. Хоёр алтын гурав та би харин юм үзсэн бислаа. За эдгээр 3 оролцогчийг бид хоёр удаа хадгалж авсан байгаа. Тэгээ бичлэг хүлээж авах хугацаа маань ерөнхийдөө дуусах болсон. Яг одооноос эхлээд маргааш буюу 5 сарын 8 дуусах хүртэл Бичлэг хүлээж авнаа. Тэгээд одоо 5 сарын 9 ч юм уу те 5 сарын 8-наас 9-ний шилжих шөнө тэг тэг цагаас хойш ирсэн бичлэгүүдийг бид нар хүлээж авахгүй. Тийм учраас та бүхэнд ганцхан хоногийн хугацаа байна шүү. Яараарай. Доор харагдж байгаа хаяг руу. Street Dreams-ад This is real цэг юм байна. За тэгээд кад одоо нөгөө нэг нэвтрүүлгээр нөгөө нэг яд штэ нөгөө эцсийн үг гэж хэлнэ хэлж амжаагүй үгс байл. Аа. Санаа авсан эвгүй болоо явчлаа шүү. Гаагууга. Гүй сая зүгээр. Үгүй юу ч явах те тэгээд ямар ч зэнд явуулж байгаа залуучуудаа тэгээд одоо амжилт төссөн. Одоо яг айтайхан рэпэрээ олоод айтайхан гоё дуу хийгээрэй. За ойлголоо. Гүй гүй энэ чи одоо юу ч хэлэх юм бэ? За за за. Энийг хасаа шаачих. За яах юм яах юм. За ингээд Street Dreams episode 5 энэ хүрээд өндөрлж байна. Хамт байсан та нартай бүгдээрэнд нь баярлалаа. Дараагийн дугаараар эргээд уулзцгаая. Баяртай. Баяртай. Тий. Peace. Баларсан юм боллоо. Би яг нэг юм бодчихлаа мартаа шаачих. За тэгээд эндээсээ нэг аятайхан болоод аятайхан Үгүй, надад- болоод заа юу. Наадах болио. Баларсан юм боллоо. Энийг мэн орууллаа аст гоё шаас. Гүй би бас оо хөөхөн үг хэлийгээ бодсон байж чи. Мартаа шаачих.